Сайн мэцхан улс олд байна. Юу академийн шатрын 1-р төвчний хичээл тавтаа мөрлөө. Энэ хичээлийн сэдэв бол бэрсээр мадлах. Ганц ноёнтой, ганц бэрстэй. За мэдээж ноёнтой ганц бэрстэй үлдсэн бол айлын ганц ноёныг хэрхэн мадлах талаар харцгаая. Ганц бэрсээр мадлах бол шатрд хамгийн амархан мадлах байрлалуудын нэг нь. Хамгийн мадлах амархан төрлүүдийн нэг нь гэсэн үг. Мадлах байрлал. За тэгэхээр 3 юм сурах хэрэгтэй. Бэрсээр мадлахын тулд ерөнхийдөө бол 3 зүйл нөхцөл байдал хэрэгтэй гэсэн үг. Нэгдүгээрт мадлах хэв хэлбэр. Ерөнхийдөө бол 2 үндсэн хэлбэр байгаа. За тэгээд 2-дугаарт ноёны тусламж. Ноёноо тоглолтод оролцсон. Ноёны тусламжтайгаар заавал мадалдаг бэрсээр. Ноёны тусламжгүйгээр бэрсээр мадлах боломжгүй. За 2-дугаар нөхцөл бол тэр ноён байвал заавал оролцох ёстой. Нэгдүгээрх нь болохоор хэд хэдэн 2 үндсэн төрөл байдаг. 2 үндсэн мадлах байрлал гэх юм уу да. За тэгээ 3-дугаарт нь айлын ноёнг хөлгийн айл нэг ирмэг рүү, булан руу ч юм уу айл нэг тал руу шахах. Энэ 3 нөхцөл бүрдэж байж айлын ноёныг ганц бэрсээр мадлах боломжтой. За энэ бэрсээр мадлах бол хамгийн амархан мадлах аргуудын нэг шүү. Нэгдүгээрт мадлах байрлалыг харъя. Мадлах хэв эсвэл хэлбэр гэх юм уу да. За нэг байрлал эсвэл хэлбэр нь энэ байна. За цагаан нүүцсэн тэгээд ерөнхийдөө бол шалгах нүүдлэрээ тэгээд мадлах боломжтой тийм ээ. За энийг маданд орсон байна уу гэдгийг шалгая л да. За мэдээж бэрсээр нүүсэн байж таараа шүү дээ. Хаана нэг буудлаас. За шалаа тавилаа. Голны шалаачин мад мөн үгүй гэдэг шалгая. За нэгдүгээр чалаанд орцсон байна. Хоёрдугаарт айлын хар ноён нүүх орцгүй болцсон байна. Тийм ээ. Шугамын дагуу хаашаа нүүж болохгүй. За ноёны дэрэгдэх энэ цагаан ноёны дэрэгдэх энэ буулууд руу бас нүүж болохгүй. Яг 2 ноён эсрэг өнгийн 2 ноён чинь зэрэгцээ буудал дээр байж болохгүй шүү дээ, тий. За тэгээ мөн энэ B 5 руу бас нүүж болохгүй. Яг тэгвэл бэрсэн шалаанд хэвээрээ байх учраас. Тэгэхээр мад байна. За мэдээж бэрсийг идэж чадахгүй. Тэгээ цухтаж чадахгүй. Тэгээ бас шалаанд орцсон байна. Мад. За энэ дэр юу бол анзаарч байна уу? Ерөнхийдөө ингээд 2 талаас хэрчиж байгаа хэвээр тий. Хэрчиж мадалж байгаа байхгүй юу? Нэг талаас нь нүүдлийг боогоод нөгөө талаас нь ингээд шалахын зэрэгцээ бас ингээд бас нүүдлийн бас боочж байгаа. За энэ бол нэгдүгээр хэв гэх юм уу да. Нэгдүгээр байрлал. За хоёр дахь байрлал нь болохоор энэ бүр айлын ноён дээр тулгаж очоод хажууд ногоос тий тулгаж очоод мадлах. Шалаад тэгээд тулгаж байгаа юм чи тэгээд хаашаач гарцгүй болгочихж байгаа байхгүй юу. За тэгээ энэ дээр бас анзаарах юм гэвэл ноёны тусламжтайгаараа мөн адил шалж байгааз тий шалаад тэгээ мадалж байгаа эцэст. Ноён байхгүй байсан бол бэрс айлын ноёны дэргэд очлоо шаллаа тий. Гэвч мадлах байтугай өөрөө идэвхэж шүү дээ айлын ноёнд. За идэвхэх тулд өөрийн ноёнороо хамгаалуулсан байх хэрэгтэй. За энэ хичээл дээр энэ хичээлийг үзэхийн тулд тэр хамгаалалт, мадлах энэний өмнөх бүх хичээлийг сайн ойлгоод сайн эзэмшсэн байх ёстой. Эсвэл энэ бүрэн ойлгохдохгүй, энийг бүрэн ойлгож чадахгүй шүү. Манай сурагчдаа. За тэгэхээр шууд тулгах хөлгийн буланд эсвэл ирмэг дээр аваачаад аль нэг талын ирмэг дээр аваачаад ингэж тулгаад ингэж мадлах. Жишээлбэл энэ бас ийм байж болно. Ноён энэ заавал булан биш. Зүгээр аль нэг хөлгийн талын ирмэг дээр жишээлбэл энд бэрсийн дээр гэсэн байсан гэж бодъё те G8 дээр. За тэгээд харийн нүх хэлж хар G4 дээр ирээд мад шууд тулгаж аваачиж байгаа хэвээр. Тулгаж аваачаад тэгээд айлын ноён хашаач хөдлөх боломжгүй. Бас идэх боломжгүй хамгаалуулсан байгаа учраас. За ноён бол энэ ч үж болно, энэ ч үж болно. Тийм. Харин түрүүн G8-аас бэрс яг бүр хажууд нь ирж тулгаж байгаа хэвээр тий. За энэ G5 дээр ирж тулгуул яах нь зүгээр шалаа, мад биш. Яг гэвэл
зугтах гарцтай биш. Ингээд зугтчихлаа. За гэхдээ ерөнхийдөө бол энэ хувьд энэ байрлал бол энэ тоглоом бол цагааны хувьд бол нэг удаа үргэлжлэхгүй л дээ. Тэгээ хэдхэн нүүдлийн дараа хар ерөнхийдөө бол мадлаад тоглоомыг хожно. За ерөнхийдөө ийм хоёр үндсэн одоо хэлбэр байрлалаар мадалдаг. Бэрсээр мадалдаг. За одоо харин дасгалууд харъя. За юуны дасгал вэ гэхээр нэг нүүдлийн мад цагаан ихэж нүүн тэгээд нэг нүгэд мад тавина. За тэгэхээр цагааны хувьд 5 сонголт байна тий. 5 нүүдэл боломжтой нүүдэл байна. 5 аргаар шууд нэг нүүдлэр бэрсээрээ мад тавих ийм боломж байна. За харцгаая. C8 руу, D8 руу, E8 руу аль нь дөрөвч нүгэд мад тавьж болно. Эсвэл энэ эхний байрлал шүү дээ тийм ээ. Яг тулгахгүйгээр яг холоос ингээд завчиж гэх юм уу да. Холоос одоо мадлах байрлал байгааз эхний харсан. За хоёр дахь нь болохоор яг дэрэгдэн очиод тулгаад мадлах. Тийм байгааз. Харъя л да. Нэг бүрчлээ. За C8 дээр нүүлээ мад яг гэвэл айлын ноён шалаанд орцсон тэрнээс гадна хаашаач нүх ороогүй болцсон. Мөн бэрсий идэж чадахгүй мад. За C8 одоо ийм ойрхон мадалж болж байгаа чинь тэгээ холоос бол ямар ч асуудалгүй шүү дээ. Ямар ч чанар ялгаагүй. Гол нь энэ 8 дугаар шугамыг хаагаад хайчиж байгаа байхгүй бас. За тэгэхээр энэ C8, D8, E8 дээр нүүж мадлах нь ерөнхийдөө бол бүгдээр адилхан. Энэ харъя л та жишээлбэл за шаг шалж байна. За ноён одоо яаж чадах вэ? Айлын одоо хар ноён ийшээ нүүж чадахгүй. A7, B7 руу нүүж чадахгүй. Тэгээд 8 дугаар шугамын дагуу нүүж чадахгүй. Тийм учраас мад. За тэгээд нөгөө сүүлийн хоёр байрлал нь 2 дугаар хэв 2 дугаар байрлал шүү дээ. Яг дэрэгдэн тулж очоод мад. За энэ бол харахад хамгийн хэлбэр мад бах. Яг дэрэгдэн тулгаж очоод ямар ч нүүдгүй болтол нь одоо ингэж тулгаж очоод мадлах. За A7 дээр мадалж болно. Ноён хаа яач чадахгүй. Идэж чадахгүй, зугтаж чадахгүй. B7 дээр ч гэсэн. Бүр яг жинхэнэ болондуулна гэдэг нь болж байгаа байхгүй. Хаашааш нүүж чадахгүй. Тэгээд хамгаалттай бэрсийг идэж чадахгүй. Мад. За төвний өрг дээр бэрс 5 одоо боломжтой байсан бол 5 одоо буудал дээр очиж одоо мадлах 5 байрал байсан бол энэ дээр олон сонголт байхгүй. Энэ дээр ганц л сонголт байгаа. Юу вэ гэхээр бэрс. За та нар олж харсан уу гэсэн бэрсгээ зогсоод хараад үзээрэй. За бид мэдээж бэрсээрээ шаглана. Тэгээд шалснараа мадлана. Бэрс хаашаа нөвөл нэг нүдлийн мад бай. За бэрсгээ зогсоод харсан байх гэж бодож байна. Олсон уу таавд? Хэрвээ H6 гэж нэрлсэн бол зөв байна. Таны сонголт H бэрсээ H6 руу нүгээд мад гэж байгаа бол таны зөв шүү. Яг гэдгийг харъя. За H6 шаг гэсэн шаг те. За тэр шагчин бол мад юм уу гэж шалгая л да одоо. За цагаан ноёны энэ H шугамын дагуух бүх нүдлийг ингээд 20 ажиллаа те. Шалахын зэрэгцээ. За ноён тэгвэл одоо зүхтах гарч байна харъя. За мэдээж H шугамын дагуу зүхтаж чадахгүй. Хар ноёны дэрэгдэх буудлын руу бас орж чадахгүй. Тэгэхээр энэ G3, G4 рүү бас орж чадахгүй. G5 руу орж чадахгүй. Ягаад гэвэл бэрсийн хөлд орчих гээд байгаа учраас хэвээрээ одоо шалаанаас гарахгүй байх гээд байгаа учраас тэгэхээр энэ мад байна. Тийм байгааз. Энэ тэгэхээр нэг холоос мадалж байгаа нэг хэлбэр нөхгүй юу? За өөр одоо байдлаар малж болох нь үгүй нэг сайн харъя л да тий. За F4 лөө бэрс F4 лөө. За шаг тавьчлаа. Гэхдээ айлын ноён чин зүхтах одоо гараатай шүү дээ. H3 руу эсвэл H5 руу. За тэгээ бэрсээ одоо энэ E4 дээр нүү эсвэл D4 дээр байна уу? Ямар ч шалгаагүй. Харин ч бүр улам илүү болох зүхтах гарцтай болчлаа. Тийм учраас ганц нүүдлийн одоо ганц сонголт ганц нүүдлийн мад бол зөвхөн энэ дээр байсан H6 дээр. Та бүгдээ олж харсан уу те? Харж чадсан бол онцгой сайн байна. За тэгэхээр ийм хоёр өрөг байна. За сурагч та яг одоо энэ бичлэгээ зогсоож байгаад доороос дасгалын одоо энэ дасгалуудыг татаж аваад тэгээд энэ дээр ажиллаад үзээрэй яг одоо. Бичлэгээд үргэлжлүүлж үзэхгүйгээр яг одоо энэ зогсоож байгаад дооруугаа дасгалыг татаж аваад тэгээд тэн дээр бүгдийг
одоо хийгээд үзээрэй. Яг одоо тэрэн дээр ажиллаад. Тэгээ ажилласныхаа дараа бишгээ эхлээд үргэлжлүүлээд үзээрэй. За дасгалуудаа та үед бүгдийг хийцэн үү те. За энэ бол нэг нүдлээр бэрсээр мадлах дасгал байсан. За одоо харин одоо тэр шууд нэг нүдлээр мадлах байрлалд очихоос өмнө юу болсон, юу болдгийг харцгаая. Өөрөөр хэлбэл одоо ноёноо ойртуулах хэрэгтэй шүү дээ, тийм. Ноёноороо төхүүлж очиж одоо нэг нүдлэр мад тавих байрлал бэлтгэх ёстой. За нэг юмыг би дахин сануулъя. Ганц бэрсээр бол мадлах боломжгүй. Огт боломжгүй. Ноёны тусламжаа заавал хэрэгтэй. За ноёны тусалцаа энэ эсвэл өөр бодны одоо өөрийн адил өнгийн дүрсний тусалцаа. За гэхдээ энэ бол нэлээд одоо түгээмэл тохиолддог байрлал. Ганц ноёнтой ганц бэрстэй үлдсэн. Тэгээд айлын ноён ганцаараа үлдсэн. За энэ тохиолдолд одоо хэрхэн мадлагыг одоо сураад байгаа шүү дээ хичээл дээр тий. Тэгэхээр заавал ноёны тусалцаа хэрэгтэй. За энэ дээр тэгэхээр одоо ноёноо ойртуулах хэрэгтэй. За харин за мэдээж эн чинь одоо ээлжиж нүүдэг тоглоом юм чинь. Бэрс одоо айлын бэрсийг одоо тий нэг ничээ олж болохгүй шүү дээ. Ничиж болохгүй. Тэгчих юм бол одоо ингээд хожих байрлал чинь тэхийн тулд айлын одоо хар ноёнд нүүх бололцоо өгөх хэрэгтэй. Нүүх одоо ороо гэх юм уу да. За энэ тохиолдолд бол тэгээд хар ноён зөвхөн одоо G8 руу нүүж чадна. Тэгээд цагаан нүүн тэгэл буцаад H8 руугаа. Тэгэхээр хар ноёны хувьд бол ийм хоёр сонголтын л буудал байгаа. За тэгээд ингээд энэ хоёр буудлын хооронд холхилдож байхад нь цагаан ноёноо ойртуулах хэрэгтэй байхгүй юу? За ийм байралтай байсан шүү дээ. За одоо за тэгээд хэн ч юусан хамаагүй. За хар нүүж эхэллээ гэж тийм. За хар бол ганцхан ороотой. За ноён ойртууллаа. Хар ганцхан ороотой H8 руугаа буцаад цагаан улам төглөө. За хар одоо буцаад G8 руугаа орлоо. Хэцүү болцсон байгааз хар хоёрхан нүдлийн хооронд л явах зайтай. За хар нүдсэн одоо цагаан F6 руу ойртлоо. Хар эцсийн нүдлээ илээ. Тэгэд нэг нүдлийн мад болчихж байгааз бэрс G7 дээр мад. G8 дээр гэвэл идүүлчин идүүлээд тэнцсэн. За бэрс чинь энд байсан шүү дээ, тэ. F8 гэх юм бол H7 руу зогтчихно. Тийм учраас бүр тулгаад буландуулаад модалж байгаа. За энэ тэгэхээр цагаан одоо энэ барилаас ихсэн шүү дээ. Энэ дээр одоо хар ихс нүүн эсвэл цагааны нүүх ээлж байна уу? Өстө хамаагүй. Цагаан нүүлээ. За бэрс чинь эндээс юм байна. E7 дээр. За хар дөнгөж сая G8 руу орсон. Мөн адил одоо энэ хоёрын хооронд л явна гэсэн үг. Энэ хоёр буудлын хооронд. За цагаан нүүлээ, хар нүүлээ, цагаан нүүлээ, хар нүүлээ. Дуусаа. Энэ дээр тэгэхээр юу болов? Эхний ээлжинд одоо эсрэг талын ноёнгоо айл нэг одоо булан эсвэл талын ирмэлүү шахах ёстой нь шүү дээ, тэ бэрсээрээ. За бэрсээрээ тэгээд шахаад ерөнхийдөө ингээд ийм хөл хорионд оролцсон бол хөл хорой гэх нь цаашаа одоо энэ амар жижигхэн одоо хөдөлгөөний одоо хязгаарлалтсан бол тэгээд тэгсний дараа ноёноо ойртуулж эхлэх нь шүү дээ, тийм ээ. Тэгээд ноён хангалттай ойртсны дараа нэг нүдлийн мадаа хийж болж байгаа байхгүй юу? Саний өргөийг дахиад харъя. За ноён энэ хар ноён одоо энэ буудлын дээр эхлэвлээд үзэл тэ ямар ч ялгаа байхгүй. Тэгээд аль нь ихэж нүүн ямар ч ялгаа байхгүй. Одоо энэ G8 H2-ын хооронд л нүүштэй тэ цагаан нүлээ, хар нүлээ, цагаан нүлээ аашлаа юм байсан. За нэмгсэн дахиад эхэлжээ. За хар нүлээ, цагаан нүлээ, хар нүлээ, цагаан нүлээ, хар нүлээ, цагаан нүлээ, хар нүлээ, мад. Ямар ч буудал дээр ихсэн хамаагүй. Эцээч одоо мадлуулж байгаа. За тэгэхээр ерөнхийдөө саяны байрал дээр бол ноён альзны буландуулсан байсан тий. За энэ арай нэг төв байралтай ноёныг одоо хэрхэн булан руу шахах вэ? Хэрхэн одоо аль нэг талын ирмэг рүү шахах талаар харцгаая. За энэ байрлалыг харъя. За E5 дээр байгаа бэрс хар ноёныг ерөнхийдөө бол ингээд хорцсон байна. За яаж харж болох вэ гэхээр 5 дугаар шугамыг одоо гатлахыг одоо гатлахаас хорцсон байгаас тийм.
Энэ хар ноён одоо энэ 5 дугаар шугамыг гаталж чадахгүй, мөн И шугамыг гаталж чадахгүй. За тэгээд өөрөөр хэлбэл одоо энэ одоо тэгш өнцөг дотор хоригдсон байна шүү дээ. Ерөнхийдөө бол одоо нүүж чадах болцоотой юм нь бол эднэр. За мэдээж энэ хоёр л нүүж чадахгүй. Энэ тодруулсан буудлууд руу одоо нүүх боломжтой болсон байгааз. Харж байна уу те? Ерөнхийдөө энэ бэрсээрээ ингээд дөрвөлжин зурчиж байгаа байхгүй юу? Ингээд дөрвөлжин зураад энээс цаашаа явахгүй шүү. Энээс цаашаа чи явж чадахгүй гэд хорчиж байгаа байхгүй юу? За одоо харин хар ноёныг одоо аль нэг болон руу эсвэл талын ирмэг рүү шахацгаая. За хар нүл эхэж нүүх ээлж байлаа гэж бодъё. За C6 ноён C6-аас B6. За тэгээ бэрсээрээ E5-аас D5. Харсан уу те? Ерөнхийдөө бол энэ хорих энэ дөрвөлжингийн улам жижиг болгоод байна. За дараа нь ноён одоо жишээлбэл B6-аас C7. За бэрс яаж болох вэ? За бэрс мэдээж яг айлын ноёны одоо дэрэгдэх юунд дээр нь очиж болохгүй шүү дээ. Тэгвэл идүүлчин хамгаалтгүй бол идүүлчин. Тийм учраас дор хаяж одоо нэг буудлын одоо зайтай байх хэрэгтэй дундаа. За бэрс тэгэхээр C5 руу орлоо гэж дээ. C5 руу орчвол ноён чи ийшээгээр авчин. Тэгэхээр биш юм байна. Харин E6 зүг байгааз E6 гиснээр ерөнхийдөө мөн адил одоо дөрвөлжингийн улам жижиг болгочлаа. Тэгээ улам одоо бун руу ойртож байна. За дараа нь ноён D8 байлаа гэж үтэй. Бирс яах вэ? За бирс мэдээж дэрэгдэх юунд нь очиж болохгүй. Харин F7 дундаа заавал нэг буудлын зайтай. За ингэснээр яав. Ингэснээр ноёныг хар ноёныг зөвхөн 8 дугаар шугамны дагуу 8 дугаар шугамны дагуу гэхээс гадна бас И шугамын одоо зүүн тийш гэх юм уу да. 8 дугаар шугамлуул одоо хорчлоо шүү дээ тий. Арын 8 дугаар шугам руу хорчлоо. За тэгэхээр цаашаа одоо улам жижигсгэж болно. Хорих одоо хорихын дөрвөлжнийг одоо шоронч гэдэг юм аашаа тий. Энэ хорж байгаа энэ дөрвөлжийг улам жижигрүүлж болно. Гэхдээ хэрвээ та сайн хараад үзвэл одоо энэ тохиолдолд яг энэ мөчөөс авахулаад ноёноо оруулж ирж болно. Хэрвээ та сайн харуул тэгж болж байгаа. За ноёноо заавал оруулж ирэхгүйгээр үчгсэн үзье. За цагаан F7 руу бэрсээ хөдлөсөн. За одоо ноён одоо ганц л ороод шүү дээ. E8 руу нүүж болохгүй яг л шалаанд орчих гэдэг учраас. Тийм учраас C8 руу зүгтна. Зүгтлаа араас нь хөөлөө. За бэрс мэдээж дэрэгдэн очлохгүй. Тийм учраас адилхан нэг буудлаар одоо төгсөж байгаа. Дахиад заавчлаа. Дахиад цаашаа нэг нүүдэл явлаа. Ягаад гэвэл 7 дугаар шугам руу орж болохгүй шүү дээ. Санаж гинөө. 7 дугаар шугамыг бэрс харцсан байгаа учраас. Нэг явлаа. Бэрс араас нэг явлаа. Тэгээд A8 руу нэг орлоо. За энэ дээр өстой сайн харах хэрэгтэй шүү. Одоо энэ аюултай мөч шүү. Цагааны хувьд. Хожих тохиолдолд дээр ничих аюултай байгаа шүү. Яг саяны одоо нэг буудлаар төгтгөө өргөслөлөд хийчих юм бол ничээ болчихно. Тэнцчихнэ. Ягаад гэж? Яг л одоо харын одоо цагаан нүүцсэн одоо харын нүүх хэлж штэ. Хар даш нүүдлгүй болцсон штэ. Ийшээ орох юм бол шалаанд орчих гээд байдаг. Тэгээ мэдээж шалаанд байж болохгүй штэ. Заавал шалаанс гарах хэвээр. Тэр бол нөө шалах тухай хичээл дээр сайн тавд хэлсэн байх хэвээр. Шалаанд байж болохгүй. Ноён. Тийм учраас нүүх юм уу эсвэл халахлах юм уу шалж байгаа дүрсийг идэх хэвээр тийм ээ. Гэвч одоо энэ ноён зүхтах аргагүй болцсон. Тэгээд ноёныг идэж болохгүй, бэрсийг идэж болохгүй. Тэгээ 3 дугаар нөхцөл нь юу вэ? Шалаанд ороогүй байна. Шалаанд ороогүй байгаа бол энийг ниччаа гэдэг гисэнтэй. Ингээ ниччихсэн. Хожих юмн дээр ингээ цагаан ниччихэж байгаа байхгүй юу? Амар харамсалтай гоц. Тэгэхээр яах ёстой вэ гэхээр айлын ноёнг нүүдлгүй болгож болохгүй шүү дээ. Шалахгүйгээр нүүдлгүй болгож болохгүй. Заавал одоо өөр нэг нүүх чөлөөтэй нэг буудал үлдээх ёстой шүү. Шалгаж байгаа одоо айлын ноёндоо заавал одоо энэ нүүх чөлөөтөө дахиад нэг буудал үлдээх ёстой. Яг түрүүний байрлал одоо гараад ирж байгааз. Тэгэхээр энэ ноён бол одоо хар ноён бол одоо энэ хоёр буудлын хооронд л нүн гэсэн үг. Тэгээд одоо ноёноо оруулж ирнэ гэсэн үг шүү дээ. Яг түрүүний байрлал. За гэхдээ түрүү нэг энэ байрал дээр исэн шүү дээ. 4-р нүүдлийн дараа. За бүр ихнээс нь явчих. За эхлэх гарааны эхний өргөн эхний байрал бол энэ байсан.
За нэгдүгээр нүүдэл тийм ээ. За ингээд өглөө. Хоёрдугаар нүүдэл. Ерөнхийдөө бол нэг цагаан нүгээд нэг хар нүснийг нэг нүүдэл гэж яриа шүү заяа. Нэг одоо бүтэн нүүдэл. За тэгээд 3 дугаар нүүдэл нь энэ байна. За 4 ч юм уу. Тэ? За тэгээд энэ 3 дугаар нүүдлийн дараа одоо шууд ноёноо оруулж ирэх боломжтой болсон байна тэ. Ягаад гэж? За ягаад гэдгийг одоо харъя. За энэ хар ноён бол одоо эдгээр буудлууд руу л очиж болно тийм ээ. Тэгээ буцаад эндээс ч юм уу ингэж орж болно. За мэдээж E8 руу орж болохгүй ягаад гэвэл бирсийн шалаанд орох гээд байгаа учраас тэгээд 7 дугаар шугам руу нэвтэрч чадахгүй ягаад гэвэл бирс харцсан байгаа учраас. За энэ тохиолдолд би түрүү хэлсэнтэй ноёноо одоо оруулж ирж болно. Ноён орлоо, бирс айлын одоо хар ноён нүүлээ, дөхлөө. За энэ ноён одоо тэгэл ийшээ орж болно, ийшээ орж болно. Хаашаа орсон ч байсан хамаагүй эцсийц мадлагдана. За тэгээд яг зугтлаа гэж үтэй тийм. Зугтлаа, ноён улам ойртлоо. За дахиад зугтлаа эсвэл ийшээ орлоо. Ямар ч шалгахгүй. Зугтлаа ялгаагүй. Ганц нүүдлийн мад. Тэ? За тэгвэл ийшээ орохгүйгээр ийшээ орлоо гэж үтэй. Ямар ч чанар ялгаа байхгүй. Бирс нэг нүүдлийн мад. За яаж энэ бүхэн босныг харсан уу те? Ноёнтойгоо хамжиж жагаад эхлээд бирсээрээ нэг булан руу шахаж жагаад нэг талын ирмэг рүү шахаж жагаад тэгээд ерөнхийдөө бол 20-нд хийчихэж байгаа байхгүй юу? Маш хязгаарлагдмал хөдөлгөөнтэй одоо 20-нд хийчихэж байгаа. Тэгсний дараа хорсны дараа ноёноо дөхүүлээд тэгээд эцсийн мадаг тавьж байгаа. За тэгэхээр энэ бирсээр мадлахыг бол одоо эсрэг дараалалаар нь сурлаа. Эхлээд нэг нүүдлээр мадлаад дараа нь одоо шахах те бирсээрээ шахах тэгээд ноёноороо одоо дөхөх энэ бүхнийг одоо ингээд эсрэг дараалалаар нь сурсан. Энэ бол одоо сурах хамгийн хялбар арга нь баг бирсээс одоо мадлах. За дуусгаас өмнө нэг сүүлийн өрөг харъя. За ийм байрлал байлаа гэж бодлоо. За ноён цагаан ноён гинт. За энийг тэгэхээр одоо мадлах хэрэгтэй. Хар ноёныг мадлах хэрэгтэй. Сурагч та бичлэгээ зогсоож байгаа. Тэгээд одоо мадлаад үзээрэй. За болсон уу те? За эхний ээлжинд яах хэрэгтэй вэ? Эхний ээлжинд айлын бирсийг одоо 20-нд хийчих хэрэгтэй шүү дээ, тийм ээ? 20-нд буюу одоо нэг дөрвөлжин дотор одоо ингээ хорчих хэрэгтэй гэсэн үг тийм үү? За тэгээд энэ дөрвөлжин дотор байна уу эсвэл одоо яа дээ? Энэ дөрвөлжин дотор байна уу хамаагүй. За тэгэхээр яаж ч болно л доо энд. За энэ дээр бол амар олон боломж байгаа. Жишээлбэл G8-аас G4 рүү цагаан нүүлээ. Тэгээд ерөнхийдөө бол хар ноёныг энэ дөрвөлжин дотор хорчиж байгаа байхгүй юу? Тэгэхээр ноён бол энэ хар ноён бол одоо энэ зүгтэл явна гэсэн үг. За эсвэл G8-аас D8 руу нүгээд энэ дөрвөлжин дотор орчиж байгаа. За эхний ээлжинд ингэж ийм байдлаар одоо 20 аль нэг тийшээ одоо чиглүүлэх одоо хандлага эхлүүлье гэж байгаа байхгүй юу? За эсвэл ингэж болно тийм ээ. C4 рүү ирээд тэгээд одоо энэ дөрвөлжин дотор орчино. Энэ бол сонголт бол энд их. За жишээлбэл одоо энэ C4 рүү ирээд одоо энэ дөрвөлжин дотор орчлоо гэж үү те. Тэгэхээр ерөнхийдөө бол энэ булан руу одоо шахах нь шүү дээ. Шахаж мадлана. За цагаан C4 бирс C4-гээ нүчлээ. За энэ ноёныг одоо шахъя. За ингэ нүчлээ гэж үү. Тэгвэл бирс яах вэ? Дэрэгдэн очиж болохгүй шүү дээ те. Тийм учраас ингэ B5 E4 гिचх юм бол дөрвөлжингийн чиглэл чинь ийшээ олчлоо ш тэ. Зүгээр л нэг чиглэлээ тогтоосон л бол зүгээр тэрэн дээр л төвлөрье. За юу. Энийг сонгоцсон байсан ш тэ дөрөв. Энэ чиглэлийг тийм ээ. За тэгэхээр E5 дээр ороод нэг дөрвөлжингийн улам жижиг болгоё. Тийм байгааз. Энэ чиглэл нь хэврээ байгаа. За бирс хар ноён яаж ч нүж болно. Ингээд нүүвэл ардаас нь нэг нүдэл төхөн. Одоо жижигрээд байгааз. За одоо энэ D8 гэдэг. За энэ дээр дэрэгдэн очиж болохгүй.
Тэгээ бас ийшээ бас нөгөөд хэрэггүй ягаад гэвэл чиглэлч өөрчлөгдөж шин. Тэгсний оронд түрүүнийх шиг B6. За одоо энэ хар ноёны хувьд ерөнхийдөө бол ингээ очих газрууд улам багасаад байгааз дөрвөлжин улам жижигсээд. За ноён одоо ийшээ цухтлаа E7 руу бирс 1 дөхлөө. Дөрвөлжин улам багассаар. За тэгээд одоо 8 руу орчих юм бол тэгэл ерөнхийдөө бол за 8 руу орлоо гэж тий 8 дугаар шугам руу орлоо. За мэдээж C7 руу орж болохгүй ягаад гэвэл идүүлчихнэ. Тийм учраас би 7 руу орох хэрэгтэй. За тэгээд яг түрүүний байр шиг ингээд 8 дугаар шугам бол хорчлоо. 8 дугаар шугамнаас гарахааргүй болгоо хорчлоо тий. Тэгээд одоо ноёнгоо ортуулж эхэлнэ. За юу ч гэсэн хар одоо нүүх хэрэгтэй байсан шүү дээ. Цагаан бирсээ B7 руу нүүцсэн. За хар мэдээж C8 руу нүүж болохгүй ганц ороотой. E8. За одоо ноён ортуулж иж болно. Ноён ортлоо. За ноён одоо энэ хар ноён бол хаашаад нүүсэн ямар ч шалгаагүй. Ийшээ орлоо, ноён ийшээ орлоо, мад. За та бүгд ойлгомжтой байна уу те? Ойлгомжтой байсан байх гэж найдаж байна. Энэ бол одоо нүд мадлах эсрэг талын ноёнгоо мадлах хамгийн амархан одоо аргуудын нэг нь бирсээр мадлах бол. За энэ хичээл дээр тэгээд та бүгд их юм сурсан байх гэж найдаж байна. Ойлгомжтой байсан байх гэж итгэж байна. Тэгээд дараагийн хичээл дээр уулзцгаая.